За, амралтын өдрийн мэнд ээ. За, энэ Аполло гэдэг нэг ийм машин гараад ирсэн байгаад байдаг. Хэдэн UC-ийн унахыг нь үзэх гээд сая сумкагаас UC цэнэглэлээ. Сумка гэж нэг найдвартай залуу байгаа шүү дээ. Бат найдвартай. QR мараар тэгээл шууд UC цэнэгэлчихдэг. Бид нар ч одоо бөө итгэлцэн штэ. За айл байхдаа цэнэгэлчих гээл тэгж байгаа л дараа нь мөнгийг шилжүүлээ лээ. Итгэл дээр эрчүүд бие биенийхээ итгэл дээр нэг нэгэндээ итгээд итгэлийг алдахгүй байна гэдэг чинь аягүй сайхан чанар байгаа бөлгөө. За, нэг юм. За, хэдэн хүн болох нь олон болъё. Алей. Та нарт бас юу үзүүлье л да. Та нарт бас хэрэгтэй ш тийм ээ. Хэдэн UC-гээр ер нь нэг багцаа авчихгүй юу. За, олоолоо олон. Ер нь тэгэхдээ яг үнэнийг хэлэхэд энэ машин надад за энэ нь бол нэг гайгүй дүртэй. Энэ бол сонин одоо яг далавчтай ч юм шиг. Энэ яг яах юм? Надад нэг баахан нөгөө Лего яг ийм машины Легонууд байдаг байхгүй зөндөө их. Би ч одоо машины аягүй болон машины цуглуулгатай шүү дээ. За, өглөөний мэнд ээ. За, гүнээ чи наад юуг тэр Cyber-т би чиний мөнгийг ерөөсөө аваагүй. Хоёр слотныхоо. Cyber-таа л хэл. Би чамаас би ерөөсөө тэр таксийн мөнгө авдаггүй, Cyber авдаг. Cyber-т хэлээ буцаалгаад ав. За, ингээд хувцснууд нь ямар юм? Аа, ингээ өмсчвөл бас гоё юм юм тий. Энэ нод тэ нэг юм эмэгтэй хувцас. Нод. За, буунууд нь бол нэх онц биш юм байна. Шүхэр. За, манай кап одоохондоо түр зуур завсарласан байгаа нөгөө. Манай мейн чинь тэгээ ер нь энэ манай капад ордог кланууд маань бүгдээрээ энэ одоо тэмцээнд өчигдрөөс эхэлсэн тэмцээнд орсон байгаа. Тэгээд одоохондоо яг кап бол эхлээгүй. За, нэг иймэрхүү л машинууд байх юм биз дээ. За, тэгээ рек хийгээд за би сайберт хэлчихье заа юу гүнэ. Таксинд хийгээд. Асуудалгүй шүү дээ ямар. За, даръя да тийм ээ. А, энэ шүү дээ. Polo Evo гэдэг. Нөгөөх нь Герман. А, энэ юм. За, окей, за. За, дарна да. Ай яй яй сүртэй. За, ямар ч нөгөө энийг нэг аваадах юм. Энд юу унах нь вэ? Мачи.. Юу юм? За ямар ч байсан UC дарсны дараа материалууд бол унах л юм байна, тийм ээ. 6 машин байгаа юм байна. За, одоо чи яах ёстой лээ? За даръя да. Одоо олон юм яриад явах уу. Индаши hello. За явсаа. Skip лэхгүй. Маа. За ямар ч хямдралтай 30 UC-гээр эхнийх нь Мачи Ёдо. Оо. Ёндо угаасаа нэг гарна. Хүү нэмэх 2. Е за 160-аар 160-аар энэ чинь нэг дарахаар шууд маа нэг cancel тай маа нэмээч ваа 0 болдог гэнэ. За. За шууд дарчээ. Оо 162 fail тчихлээ шүү. Энэ skip лчихнэ. Маа одоо бол найдвартай. За нэг нэмсэн. 3 за шүхрийн болзол хангасан байна. За 500-аар ч бас юу үрнэ шүү дээ. Мөн Баатар Баян далаа мөн шүү. Нэ мөн мөн мөн. За 500-аар fail дэхгүй дарчихсан. Сэрсгсэн би. Аа. Яг хараал гэж. Сэр. Фу. Яа, мянгыг fail дээ хийчлээ. Хоёр дараад fail д чинь гурав дахь нь тэгвэл маа. За. Дөрөв. Дуулганы болзол хангасан. Одоо 1000 нэг cancel тэй. Хоёр cancel тэй. Гурав cancel тэй. Сэр. Ваа яа яа яа. Дахиад Маа. Фу. 2000 fail дчлээ. Гурван картныхыг авнаа. Угаасаа нэг картных нь онцохгүй юм бэл. Манай Каланы дүү авцсан байгаа. Kenzi Gaming 40 shares шүү. Баярлалаа. За. 2000-ыг алдсан, 3000, 4000-ыг алдсан. Дөрөв дээр явж байгаа. Одоо арайчтай. Маа. За нэг. Яа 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 ямар эвгүй юм. За бууны болзол хангацсан байна. 2500 яах вэ? 5 удаа cancel 1. Шууд хоёрыг аваад долоо дээр нэг шинэ. Чү чү Мачи. Фу. Аа шууд 10,000-ыг алдчихлаа. Ма. За нэг 5800-ын дахиад нэг fail дэх нь тодорхой доо. Яах вэ? Шууд. Яа тэр. Мачи. Фу. Аа 24,000. Ма. За яах вэ? За яах вэ? 7200-аар бараг 40 мянган UC дуусчлаа шүү дээ. Бараг шахуу дуусчлаа шүү дээ. Ёндоогүй байна уу юу? Ёндоо, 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 ёндоо. Сүр. Сүр, сүр, сүр. Дарлаа. Оо. Ма. Ее. Яач вэ? Оо! 7200 UC бэлгэлчлээ ш надад шууд. Фүү. Шууд 7200 UC бэлгэлчлээ ш. Ямар гоё юм бэ? Ингээд бол ма сэр е хоёр эрхтэй болсон. За. Сэр. Фүү. А одоо ингээд шууд ма. Одоо чи юу лээ? Одоо 1500-аар нэг авчихна. Энэ байгаа шүү дээ. За. Ингээд за нөгөө мастер чинь юу вэ? 6 collection 6. За 3 эрхтэй болцсон байгаад байгаа. Яана гэсэн үг юм бэ тэгэхээр? Хувь чатаа хардаа гэнэ яасан? За. Яа. Хэдэн UC үрээд 3 карт болчихов. 43 мянга. 80 мянга 43 гэдэг чинь 37 мянга, 37 32 мянга. 32 мянгаар 3 UC 3 карт боллоо. За энийг итгэжүүл аав. Бас л гонсоот л авч штэ. Porsche-гийн сет авах гэж би ч одоо бүр зовсон штэ нэрээ. Хоёр машинаа аваад нэг gift хийчихэж шинэ Дайсаа авдаа гэнэ. Дайс л гоё хэлээ л дээ. Тий. Яг уу. Шууд юу ячмаар санагдаад ах юм. Аль санал авъя манайхаа. Би одоо яг үнэндээ сайн мэдэхгүй байна. Би бол энэ супер карыг авна гэж бодсон. Энэ чи юу вэ? Энэ супер кар нь яг ямар юм бол доо? Энийг л үзмээр санагдаад байгаа уг нь. Гурван эрх байгаад байдаг. Хоёр машин аваад нэг гив хийчихэж гинэ. Бүгдийг авахад наадахаа харна гинэ. За яах байрна. Энэ бол яг үнэндээ бүгдийг авах шаардлагагүй юм байлээ. Нэг гоё машин яг үнэхээр байхгүй байгаа байхгүй. Тэгэхээр би зүгээр нэг л ганцхан Dacia л авъя гэж бодсон. Тэгээд Dacia ч бас өчигдөр манай кланы хүүхдүүд авцсан байсан. Тэгээ нээх гоё биш юм билээ. Дуу шуу айгүй ихтэй. Жоохон чанга дуутай байгаад байлээ. Тэгээд шууд супер карын л авъя гэл энийг л авъя гэж бодоод байсан юм л да. Дахиад 3-ыг унагааж авах юм бах та. Dacia аваад RB аваад тэгээд нэг карта give хийчихээч bro. 6 карта бол master price авна шүү гэнэ. Харин тийм ээ. Яг уу 3 карта олцсон байна. Сая 30 дээр 32-оор дарж ич 3-ыг авсан чи дахиад дарахаар Бачуулыг зөв бичээд байна л да. Ядаж алдагдлаа хасчих гэсэн. <laughs> Хоёрыг нь аваад нэг give хийчих гээд байх юм. Аа? За нэг үзэх үү дахиад. За одоо. Сүрсаар. Сүрсаар. Сүм нэг. Зоригтой. Сүрсаар. Ваа. Мачи. За яг хөө энэ 60 мар бол хамаагүй. За 2. 2 2 2 2 2 2 ва ингэж хамаа намаагүй ингэж ингэж ингэдэг юм байлээ хүмүүс ингээл хаа хэд л хэд дарж байгаа л үгүй хэд ч дараад байгаа. Аа яа. Шууд маа. Энэ заавал хоёр алдуулаад байгаа байхгүй бүр. Заавал хоёр алдуулаад байгаа байхгүй. Маа түхэл одоо. Е хоёр. За 1000. 1000-аар 2 аваад 6. Тэнгүүтээ 2500-аар 1 аваад 8 болчихно гэж байхгүй юу? Тийм ёнтон самбуу байхгүй юу? Яах вэ? Шууд дарлаа. Сүрсээр. Аа. Одоо шууд дахиад failed найгвал. Ма. Тэр. Энэ яг заавал хоёр failed байгаа байхгүй бүр яалчгүй. Яагаад тэгэхээр нөгөө дөнгөж өчигдөр гарцсан учраас ингэж байна л да. Тэрнээс жоохон удчвал ер нь гайгүй болчдөг шүү дээ. За одоо дүрс нүрс. Тэгвэл энийг үзэх гэж UC авсан энийг үзэх гэж л live хийж тийм биз дээ. Донкерс. Хүн зоригтой л барагтмаа. Е за 6. Маа зоригтой. Хамаагүй. Маа юм үтсэн юм шиг дарнаа. Маа. За 2. За 2-ыг авчихсан шүү. За одоо чинь за 5 эрхтэй болсон. Мастерыг унagaахын тулд хаана байна миний 5 эрх? А энэ шүү дээ. За энэ дээр 5 байна. За одоо ганцхныг унагаачихвал тэгэл болох гээд байна да. Ганцхан. За ганцхан. 43 мянгаас дараад хоёрыг авчна гэдэг чинь болж штэ. Одоо 20 мянгад бол нэгийг авчна. Тэгэхээр шууд авчих юм шүү. Маа. Зөв. Дахиад. Маа. Шортод маа хотохгүй. Дахиад дараагийнх нь. Маа. Зүгээр. Маа. Зүгээр. Маа. 19 зүгээр. Маа. Зүгээр. Маа. Зүгээр. Сүрсаар. За. Юу энийгээ цуглуулсан дээр юм биш үү? Оо, эргүү. Одоо буруу юм дарлаа та. Оноогоо цуглуулж авъя гэж бодчихонгуутаа. Тэгээд оноогоор уул нэг яг 6 болж шин. За яах вэ? Е 3. Шууд 3 унсан. Бас ёндоо ивэ гээд штэ. Сүр. Сэр сэр сэр. Е 2. Болчих юм шүү. Ма. Я я я я я. Зүгээр. Ма. За. Одоо ганц штэ. Яана 5800 хоёр дархал ирэх ш. 10. Яг хоёрхан дархал эрх үлдлээ. Яах вэ? Хоёрхан дарах эрх үлдлээ. Бурхан хөх тэнгэртээ залбирж байгаа даръя да тий. Даръя да даръя да өөр яах вэ тийм ээ. Хоёрхан дарах штэ. Ганц дарчаач ядаж 5000 9-тэй үлдчихмээр штэ. Ганцхан ганцхан ганцхан. Ганц эрх л хэрэгтэй. Ганцхан. Энэ би энийг авмааргүй байх яах вэ? Тэгэхээр чи яах ёстой нормал. Энийг авахгүй байхын тулд би coin-оо авмаар байх яах вэ? Тэгэхээр яах ёстой лээ? Одоо буцах замгүй л дээ найр байхгүй л дээ одоо. За. Йоо ээ. Э. За дуусаа одоо. Ма. Яа! Аа ямар хогийн юм бэ? Байхгүй. 5 800 үлдээд хоёр дараад байхгүй фейлц. Одоо ганцхан дарах юм бол шууд унах гээд байна л да. Одоо яг ганц дарах юм бол. Ганцхан дарна шүү дээ одоо. За сумкаар бичгээсэй. Сумка за. За сумка чи юу лээ? Одоо ганц дарна, ганц дарна, ганц дарна. Нөгөө тариф нь хаана хараат яасан гэсэн. За 9900 UC. За сумкаараа бичсэн. Хоёроос илүү фейлддэггүй л дээ. Тэгэхээр за сумка газ 9900 хийгээд. Одоо фейлдэж болохгүй. Одоо дарах юм бол найдвартай унах гээд байна. Харин нэг үү хоёр уу гэдэг л хоёр карт уначих юм бол би 7 7-той болчихно. Тэгэхээр мастераа нээгээд ямар ч нэг машин авчна гэсэн үг. Одоо нэг карт нэмж аваад нэг картын дөрвөн кар худалдаж аваад хоёр картаар за гэж байна. За гяс ID-гаар нээгээрэй. Гялзаар гялзаар. Сумка. Бид ч үгээ аваагаад тэгээ дор дор нь хийгээл хийгээл үгээ явчихдаг.. За, одоо хоёр фейлдсэн шүү дээ. Хоёр фейлдсэн байгаа. Одоо шууд унах хэвээр уулна. Найдвартай унах хэвээр. Харин одоо хоёр унах уу, нэг унах уу гэдэг л сонин байна. Хоёр удаа фейлдсэн байгаад байдаг. За, 80. За, 90 мянган 90 мянган UC-гээр хэдэн coin унахыг л харж л да. За, 5800, одоо 5800-аар хамгийн сүүлд хоёр фейлдсэн. Одоо гурав дахь фейлднэ гэж байдаггүй санагдаад байгаа. Урд нь тэгж байгаагүй дээ. За, ID-гаар сумкагаас ID-гаар хийчих юм бол дараад За, нэг карт авах уу, хоёр карт авах уу гэдэг л сонин байна. Одоо хоёр дахь. Сумка, сумка, хурдлаарай, хурдлаарай, хурдлаарай. Сумка Game Store. За, манай сумка чинь аягүй хямдхан. Ер нь гадуур байгаа бүх UC-нээс хамгийн хямдханаар зардیں۔ Сумка чи биэнд минь UC зарна штэ, бүх юм зардаг юм билээ. 30к чи хэд билээ? Сумка бичээрэй, бичээрэй, чи өөрөө бичээрэй хөөе. Сумкагийн маркетинг бол аймар хийж байгаа зү би. Тэгээ сумкад ахта бонус бонус ерөөс өгөхгүй маа чи сумка. Сумка чи аа. 30 мянган UC чи энэ дээр хэдэж байна? Сая 273 гэж шүү дээ. 32 400 UC чи сая 273 мянга гэж. Яач вэ сумка? Ай, за, орсон. За. Ёндоо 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 ёндоо. Одоо сүүлийнх штэ. Одоо ганц дараа. За, энэ угаасаа шууд фейлдэхгүй нь тодорхой, найдвартай. Зя. Тэгэхдээ ганцхан гарчлаа. За за за. Олдсоны бага нь амттай, тийм ээ. Нэг 4300 үлдээе та хөргий. Угаасаа хүрчгүй. За. Олсон. Болсон. Ямар ч байсан 90 85 80 тий 85 мянгаар 85 мянгаар дарж ээж 7 эрх авлаа. Ой, хаач вэ? Аа. 7 штэ би. Энэ яагаад нээгдэхгүй байгаа? Машин авч иж нээгдэх юм уу? Буруу дараад баларх үед биш. Манайх энэ Go Collection-ийг дарах ёстой одоо шууд. Тэнгүүт юу нээгдэх юм? Нэг дараад мастер аав гэнэ. За нэг дараад машин мастер аваад тэгээ сайн мэдэхгүй байх шүү. Sorry sorry. Тэг нь хэлээд өгөөрэй. Шууд энийг авчих юм уу? Зүгээр нэгийг дараад авах юм уу? BC 7-той болоо биз дээ. Яагаад 6 байгаад байгаа юм? За алийг авах уу? Оо энэ шүү дээ. Энэ гоё юм шиг шүү дээ. Энэ. Энэ бас зөвүүн ч юм уу? Нэг картны дөрвөн машин аваад дараа нь баг дээрээс сайн байлж. Би 7 карт авсан байх хэвээр. 7 байх хэвээр. Одоо миний тооцооллоор тэр 6 гэд байгаад юм тэгсэн хэрнээ. За за алийг авах вэ? Ямар хэцүүтэй юм бэ? Алийг сонгох вэ? Энд өчигдөр суугаад үзцээ. Нэг онц биш байсан. Энэ одоо нэг жоохон хүүхдийн тоглоом шиг санагдаад байгаа юм аа. Гэхдээ яг бас харахад гоё. Над чи юм гялгар цэлгэр машин байхгүй шүү дээ. За та санал асуугаад байгаа шүү. Санал дарах вэ? Яг ингээд дарах болсон чи эргэлзчихлээ бүр. А тийштэй уучлаарай тий. Бачуулан хэлсэн зөв байна, зөв байна. 7 биш. Тийм байх, тийм байх. Уучлаарай 6 юм байна. За яах 6. Миний чатыг хараатгаа гэнэ. За хаана энэ Зоригоо? Нэг картны дөрвөн машинаа аваатхаа хоёр карт болж гэнэ. Энэ ч одоо нэг картны машин авах гэхээр чи 3 гарч ирдэг шүү дээ. Нэг гарахгүй шүү дээ ерөөсөө. Тэр дандаа 1 3. Аа за өнгөн юм аа. За ойлголоо ойлголоо. За цагаан машин надад байхгүй. За ямар ч байсан тэгвэл энийг авчий те. Нэг картны энэ. Аа. Сүү. Яа. Бас гоё юм биш үү. Ваа энэ дээр ширч. За. За, нэгийг авчихсан шүү. Энд чинь дайсан авсан. За, одоо тэгвэл эндээс нь өнгөнүүд нь бас зүгээр. Гэхдээ одоо яахт тийм ээ, цагаанаас жоохон онцгүй юм уу? Дайсыг авцаа. За, энэ харин цагаан өнгөтэй байх уу? Ийм өнгөтэй байх уу? А чи гурван картных штэ. Цагаан бас гоё ч юм уу? Цагааныг хосгох уу? А? Нэг картны дөрвөн машин аваад Master Base чинь нээгдэнэ. Тэгээд 50% хямдраад хоёр карт болно гэж. За, баярлалаа. За, цагааныг авах уу, энийг авах уу? Энэ бас сонин гоё өвөрмөц өнгөтэй л юм те. За, энийг авчи. Маа. За. Хүү, мастер аймар гоё юм биш. Йоо, гал гал. Мастер нь янзын гоё юм биш тараа. За. Аа яа, ээж сүртэй юм шүү. Би ч одоо энэ дөрвөөр чинь дарчвал яах вэ? Йоо, юм мэдэхгүй чи эвгэцэн юм а. Угаасаа хоёрхан машин л байгаа шүү дээ энэ. Энийг авцсан. Чи Дасиа бас адилхан өөр өнгөтэй. Энд чи RB бас өөр өнгөтэй. Одоо дахиад нэг картны хоёр машин ав. Ха, нэг coin авбал 25% хямдрахаар мастер. За, одоо дөрвөн карт үлдсэн. Тэгээ энэ баахан адилхан өнгө нь л өөр болохоос бусд нь адилхан юм шүү дээ. Яг л нэг загварын машин л байна л даа. За, бичээд байгаарай манайхаа харъя. Аа, за, Зоригоод баярлалаа. За, Зоригоогийн үгэнд оръё доо. Зоригоо bro мундаг шүү bro. За, нэг Зоригоогийн үгэнд ороод алдагдалд орохгүй тул тэгэхээр чинь би энийг л авч таарах юм байна. Авлаа. За, Зоригоогийн үгэнд орсон шүү. За, Зоригоогийн үгэнд орсон. Энийг авцсан. Одоо энийг авах юм биш те. За, дөрвөн машин авцсан. За, одоо яатсан бэлээ? Одоо мастер нэ. Хоёр картаар. Маа! Тустаас. Yeah, Зоригоо чисто бурхан юм аа. Чисто про юм аа. Зоригоо надтай найз болоорой. Хүсэлт явуулаарай. Баярлалаа гоё зааж өгсөнд. За ингээд ямар юутай болчих. За ингээ ямарчсан би юмтай болцсон юм байна. За өнгөнүүд нь энэ. Ваа энэ чи янз юм шиг. Йоо, энэ одоо юу юм бэ? Бронз моронз аа? Бас янзтай юм биш үү? Цагаан. Энэ ямар юм? Аа, энэ нөгөө шар хартай алаг. Цэнхэр. Энэ. Яа, энэ бол гоё гоц. За нэг ийм шинтэй, нэг ийм цэнхэртэй, нэг иймтэй, нэг ийм цагаантай, нэг ийм болцсон юм биш тийм ээ. За. Хамт байсанд баярлалаа. Машинуудаа байрлуулъя. Ваа яа. За миний чинь Master Collection юунууд байгаа штэ. Porsche-нууд байгаа. Porsche-нуудаа За Porsche-нууд бас солио. Энийг солино. Энэний оронд биш ээ, энэний оронд энийг тавь. Тэрний оронд энийг тавих. Энэний оронд энийг тавьчих. За. За, ямар ч collection нээчлээ. Одоо тэгээд маргад гэнэ үү? Сайн танихгүй авдаггүй шүү дээ. Дахиад нэг машин бол Apollo collection болно шүү дээ. Дөрвөн картаар нэг машин нь илүү чанартай шүү. 33 машин. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Тэгэхээр та хэд маань өөрсдөө авчихна үсттэй тэр нэрийг. За саяны Зоригоо энэ 51 45 46 45 0 21 гээд миний ID байгаа ийшээ явуулаарай. За баярлалаа. Ерөнхийдөө бол нэг 85 мянга хавьцаа надад уналаа. 85 мянган UC надад уналаа. Тэгэхээр багцаа та нар авсан байх даа гэж бодож чинь. За юм та нарт багцаа өгөх гэж хийсэн. Тэгэд хэн маань за сумкат ч юм 400 мянган төгрөгөөр болчих. Сая сүүлд 9900 авсан. Тэрнийхээ UC-г мөнгийг одоо төлнө. За, ерөнхийдөө багцаа бол та нар авсан байх. Ямар ч байсан. Өө. Hi, stranger. You always get into fights, right? I have За, тренер ороод хараатах юм машиныг. Нээрээ ямар. За, машинаа үзье. Dacia ч бол нэг тиймэрхүү байсан тийм ээ. А чи миний Porsche байгаа. А Porsche. Нөгөөх маань хаана? Би RB авсан шүү дээ. Энэ юм шүү. А энэ шүү дээ. А ерөнхийдөө гулгаа мулгаа бол гайгүй юм биш үү? Халтирч гулгах нь бол гайгүй юм байна. Жоохон дуутай л юм байна те. За, Dacia-нд нь сууж үзье. А энэ идэвхжихгүй байгаад одоо идэвхжих юм болов уу? Одоо ингэж идэвхж. Яач вэ нөгөө? Өө тийш дээ. Слот руугаа оруулна штэ. За, юм идэхгүй шүү. Юм идэхгүй, юм идэхгүй, юм идэхгүй. Тийш дээ нэр. За одоо хотох орд. Нээрээ тийш дээ. Эднэрийг оруулаагүй байгаа шүү дээ. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Битгий юм идэхгүй гэж загнаад байгаарай. Энэ юу вэ? За, слот руугаа оруулна. Юу гасах вэ? Энийг гасна. За, эднэр чи орсон энэ шүү дээ. Бүгдийг нь ч гэсэн оруулах тий. За одоо. Оо. Зүгээр юу ч хараагүй бид эдг нь харин битгий хар, битгий хар. Оо, буруу руу ороо явчихсан. Энэ дээр тэгэхдээ байдаг үстэй. Ядаргаа ядаргаа дахиад юу орч. Ийм гэж л холио мантан гутах штэ. Юу вэ? Ингээ хайж харахгүй болчихсон юм шүү дээ. За. Мастер 3 картныхыг нь авч чадсангүй. За яах вэ тэгж байгаа дараа нь энэ чи хаа байсан 5 сар дуусах юм байлаа дээ. Тэгж байгаа дараа нь нас явахаар тэгдэм аа угаасаа заа. Бүгдээрээ л нас явна заяа. <laughs> Оо. За энэ дээр RB чи юм биш. За энэ шарна. Оо бас хөөрхөн аа. Харахад голоод байсан чинь дулгаа мулгаа галтраага малтраага байхгүй айгүй зүгээр юм байна. За. Энийг үтсэн, энийг үтсэн. Одоо энийг одоо цагаан юм уу, саарл юм уу? Арай жид юм байна. Зарим машин чинь ингээ гарах гээд гарч чаддаггүй шүү дээ. Жишээ бас 30 мөч бол гайгүй юм биш үү? За одоо Дасияг үзэтгэе. Энэ жоохон галтарж байна. Залхад жоохон хэцүү юм байна. Дасиан жоохон эвгүй юм байна. RB нь гоё юм байна. Яг гарын аясаар. Энэ жоохон юм гулгаж мулгаад тэр. Дасиан энэ цэнхэр лав юм байна. За нөгөө алаг нь. Яа чи харахад бол супер юм шүү. Ялгаагүй гулгаж байна. Тий. Ер нь Дасиан жоохон тийм гулгаа мулгаа ихтэй жоохон юу л юм байна. Жолоодоход жоохон нэг тиймэрхүү маягтай юм шиг санагдаж байна. Энэ гэхдээ гоё юм байна. Алаг малаг сүртэй л юм. Оо энэ. За энэ чинь супер амьтан байгаад байгаа шүү дээ. Аа, гурван картны машин чи энэ биш дээ. За окей, нэг иймэрхүү л юм байна. Би шаруулж чаддаггүй маа. <laughs> Ингэж шарах юм ааш. Шаруулж байгаа л та. Яа, дотор мотор нь одоо яа хийгээд байгаа юм бэ? За нэг иймэрхүү л биш дээ манайхаа. Дотор нэг иймэрхүү. За цэнхэр нэг иймэрхүү юм байна заяа. Алаг нь нэг ийм шар хартай алаг нь нэг иймэрхүү юм байна. За нөгөө юу мастер 3 coin-ийнх нь ийм байна. Энэ гоё юм байна. Харахад бас сүртэй. Гэхдээ Dacia-гаас илүү энэ RB-н юу юм бэ? Барихад айгуу гоё тийм шаруулт маруулт байхгүй. Дотор нь арай өөр. Энэ бол яг гарын аясаар айгуу гоё жолоодоход яг гоё юм байна. Үгүй байж миний хөө цаанаа байж. Миний Porsche. За нэг иймэрхүү юм байна. За тэгээ та нартай сайхан чадхаараа багцаа өглөө. Ерөнхийдөө нэг ийм машин гарсан байна. Нэг 80, би бол нэг 85 мянга орчим UC-гээр л хэдэн машинт болчихоо, 5 машинт болчихоо. Айх дараа нь тэгж байгаад collection болгочихно. За хамт байсанд баярлалаа. Гоё лайк майк дараад ирээ. Манай Wolf-ийн main-ийн өчигдрөөс тэмцээнд орсон. Бүүтэлсэн байгаа. Амхандаа бас нэг хөгширч үхэж байгаа ч гэсэн PUBG-д бас нэг орой болгон кап явуулдаг манайх. Тэгээд хараалгүй хэрүүлгүй бас нэг аятайхан орчныг бүрдүүлчихье гэдэг үүднээс бид нар бас тийм тэмцээн зохиогоод. Тэгээд чадхаараа зүгээр ямар хөгширсөн болохоос үхсэн биш гэдэг шиг тийм ээ. Юм хийж байгаа шүү. Тэгээд дэмжээрэй манайхаа, баярлалаа. Баяртай.